Ивэнтлэгч Жимсэн Ямттай Сай Бисти. Чис. А тебе. Тэр хормоноос хөлд орж яваа нарын мандын дээш таашлах шиг сэтгэл хөглсөө домогийн энэ нүгөлөө бэмгэдэхэн алтан үжиг өөр хөглөө сэтгэл хөглсөө домогийн энэ нүгөлөө бэмгэдэхэн алтан үжиг өөр хөглөө Дэнж бор хазримэн алтын сэрвэнэс Цэцэг тандан нодан нэлэн байсан мишэг шиг Амагай ич гэлсэн домогин энэ үгэлдо Ардын админ цинсэр хадгэн дунгэж минэ Амагай ич гэлсэн домогин энэ үгэлдо Ардын админ цинхэр хүрээд илхэг шимэнэ Монголын мөнхөрөөс төрсөн Монгол төнгөстэй Түйсин зүүшиг Монгол заншид Бонгийн үгдөшиг миний Монгол Нимийн хара Цэцэг үргэн дуулан байсан Цацэг шилгээг шиг Монголын ихимор Домогийн энэ үгэлөө Өнөд мөнхийн хутаг үлзи Өөсөн дэвчинэ Домогийн энэ үгэлөө Монголын энэ химор Өнөд мөнхийн хутаг үлзи Өөсөн дэвчинэ Бүрин тат Монгол түмэн Мөнхөөрөө төрсөн Монгол үндэстэн Түйсин зүүчиг Монгол заншин Бонгийн өгдөшин Мини Монгол Бүрин татлөшиг Монгол үндэстэн Мөнхөөрөө төрсөн Монгол үндэстэн Монгол заншид Бонгийн өгдөшиг Миний Монгол Хүрийн татлөшиг Монгол түмэн Мөнхөөрөө төрсөн Монгол үндэстэн Түйсин зүүшиг Монгол заншид Бонгийн өгдөшиг My Voice Show UBS TV-зэр нэм гарагт 19 цаг 30 минутаас